Альмас Movie Guide. Нэгэн уушгийн газар асуулт хариултын тэмцээн болоод ах юм аа. Нэг асуултанд зэрэг хариулсан Макс энэ хоёр бэйнээ олж харав. Анхны харцаар бунда бунд. Тэгээд цаашаа шап шап. Энэхүү бичлэгийг One XP-тэй хамтран хүргэж байна. Та бүхэн 18 наснаас дээш настай бол One XP-ийн бүртгүүлэх хэсгээр бүртгүүлээрэй. Та Movie X промо кодоор бүртгүүлээд анхны цэгэлтээр авах уншууллаа 30% нэмэгдүүлэн аваарай. Мөн та өөр эрсдлийг тооцоолох хэрэгтэй. Хэрвээ тийм биш бол орохгүй байхыг анхааруулж байна. Энэ үг таалагддаг, асуулт асуудаг тоглоомдог гөөмөн дуртай. Гэрлэх саналаа хүртэл тоглож байхдаа хүүхд нэрээ таалгаж интертэй. Гэрлснийхаа дараач 7 хоног бүрийн нэг өрөө найзуудыгаа гэр тавьчирч байгаа тоглолт. Бараг л уламжлал маяг. Амьдрал хойно бас нэг асуудал гарна да. Хүүхд төлөвлөд байхдаа олдохгүй. Эмлэхт үзүүлсэн чинь Максим биний юм нэрдэггүй гихгүй юу? За тоглосон шүү. Максим бэлгийсний идэхгүй байгаа гинэ. Тэр нь стресснес болдог гэсэн чи ихнэр нь ахаасаа уулж стресстдэг штэ чи гэж мэгэ. Ах нь өөрөөс нь амжилттай мөнгөтэй том байшин үнэтэй машинтай нэгэсэнд лаадаг гар юм байна л даа. Тэгээд ахтайгаа өөрийгөө харьцуулаад хүүхдтэй бол чадахгүй төртлээ стресстэй байдсан багталтаа. Эхнэрийн хээрээ гарвал. За уламжлал болсон тогломоо тоглох гээд гэрлүүг орж явсан чихүр шалын цагдаа цоо ширдтэн зогсч байдгийн. Эхнэрээсээ салснаас хойш тоглох скил муутагаасаа болоод мөрөөлдөг болцсон. Оройн найзуудтайгаа тоглохоо хүртэл нуусан болохоор өнөө хідэн цонхор орж ирсгэлж байх шиг. Тоглох гэж ирэх бүртээ өөр хөөхөө авчирдаг мангар шалэг залуу байна. Ахарын эсрэгээрээ настагаас хойш үерхсээр байгаа суусан гүмигт зурлцсан ч хосод байна. Найзуудынхан дунд нууцаар ирээрээ гэсэн дүрмийг зуршиж харин ч нэг тансаг машин хангинуулан ахгүй нэрвээ. Ядчихад хөршөөсөө нууцаар цуглаж байхад чинь заа сайн байцгаана уу гэчимэгж баг болоод сагсуу юм чинь. Уулзаагүй жил болсон ч ярах өөр нь муу дүүгээ доош нь хийсэн байдалтай. Юм хүм хилээд нөгөө бэлгийн хэсэг нь улам ажиллахаг болгоод нас. Дуусаад ах нь эрэх 7 өнөخت манад их хүрээд ир. Гой мартагдахааргүй орой охол. Кичмэгэд бас хатгаастай. Манай хоёр ахын хруга явах гэж байтал өнөө хөрс цагдаа нас цоо ширтэстэй. Ядаргаатай байж туу. Lag luxury байшнт огтж явба. Том цэлгэр тансаг гэж ихтэйхэн. Тэгснэ авчирсан тоглоом ингэж шууд нисэлнэ. Илүү сонирхолтой нууцдаг тоглоом тоглохын гинэ. Одоогоос нэг цагийн дотор эндээс хин нэг хулгайлна. Тэгээд тэр хулгайл ихсэн хүнийг алуулахаас өмнө олох юм байна. Энд цугларсан хүмүүсээс өөр мэрэгчлийн жүжигчд байдаг. Аль нь жинхэнэ, аль нь хуурамч болохыг ялгахыг аргагүй. Үйл явдлаа дурна. Хочсон нь машин бэлгэн давна гэд хэлчихгүй юу? Ахайхын тоглоом эхлэх юм өмнө хариул эсвэл уу гэдэг тоглоом тоглож байсан чинь алдартай хүнтэй унтчихсэн үү гэх асуултанд өнөх 10 настайгаас хойш үерхсэх хосуудын хүүхэн нь уучтیں۔ Тэгсэн чи нөхөр нь хиний хэдий заунда он гिचтیں гих оронд ахыхын захиасан жүжигч орж ирээд таавар таасан хүмүүс хүн хулгайлагч мэдээллийг олж мэдэх юм байл та. Гинт гаднаас хоёр залуу орж ирээл жүжигчин залууг цохиж унгаал ахтаа нь учир зүггүй зодтолч байгаагаа явчихт. Өнөө хитэн ямар өмшөлттэй юм бэ? Пэ пүй сонирхолтой маг эсрэгэл гоцорд. За тэгээд цаасан дээр үлдээсэн тааваруудыг тааж ахыг нь хаашаа авч явсныг таах том тоглоом ийлэл тав гэтлээ. Манай хоёр гар утасныхын GPS-ээр олно гэд явчлаа. Нөгөө шалг гар шин амрагтайгаа шууд тоглоом цохисон газартаа холбогдож хахуулдж байгаа тоглоомны хариултыг олно гэж шийдтсэн. Манай үнэн чимшиг үнэн бус чимшиг хосод байна да. Нэг флаш болоод асуултанд хариулах гэд мөнгөнцэн. Тэр хооронд нь шинхэн учирсан хосон. Урт наста удаан жаргалтай хосуудын гарах гарцыг хаачаад явчихдаг биш. Шагналтай гэхээр хорон санаа мана гэд зүгээр цаанаас хатгастай л байна. Макс эний хоёр утасны байршлаар нэг газар ирээд тэр нь бас ууж идэх л газар болж таарлаа. Ах нь хулгайлсан хүмүүстэй ноцтолтож байхдаа буу унгаас нэг нь Эний авчихсан гэж. Тэрийгэ мэдээж инхэн биш мэш гэж бигээл. Өнөө хулгайч гурав руу чинь тулгаж баахан томорч байгаад ахыгаа хүлээстэй байхад нь олж хараад очлоо шүү. Ингээд тоглоом дууслаа. Машин биднийх гэсэн чинь юу дуусах? Яг эхэлж байдаг түү. Яг үнэндээ тоглоом биш. Ахыг нь авах гэж ирсэн хүмүүс байдгийн. Нөгөө талд байшин төвөгдсөн хоёр өрөөнөөс арай гэж гараад цохиж ухаалцсан жүжигчтэй уулзж байсан чинь тоглоомор хулгайлах хоёр жүжигч нь яг орж ирж таардгийн. Тэгэл тоглоом биш жинхнээсээ олж байгаа үйл явдал юм байна гэд бүгд мэдчихдээ. Лаг томроод баярхаад байдаг ах нь хуйл бас наймач болж таарлаа. Тэрийгэ хийж ойлгуулах оронд Эний сум алдаад нөхрийнхөө гарыг буудаад нас. Түрүүнээс хойш хуурамч тоглоом буу гэж бодоод ам амдаа хий зураг дарлаад байсан нь яа. Ихтэй ажиган Сима хогч. Зүгтсэн чинь араас нь хөөлөө ах нь нэг том гарт ямар юмний өндөг гинөө ихэл шийдтэн өндөг бол тамаа. Тэрийг олж өгөхэй хүссэн чи арай илүү үн хийсэн гарт зарчиж. Тэгсэн чин акул нь тэр өндгөө олж авах гээд хөөж байгаалж таардаг юм шүү. Ах нь асуудалтай оролцод уучлаарай гэл машинаас өсөрчүүл яах вэ? Бас хурган хүн жанр те. Нөгөө хоёр авах гэсэн араас нь буудахаар нь явцсан. Цагдаад мэдэгдвэл ахыг олж авч чадахгүй гэж бодоод эхнэрээрээ буудсан гараа цэвэрлүүлж байгаа хгүй хөөрх юм.
Эргэж найзуудтайгаа уулзтал шалэг найз нь цагдаа автаа хүүхэнтэй уулзсан чинь аавынх нь ком дээр бүх хурамч нэртэй хүмүүсийн мэдээлэл байсан гэхгүй юу? Кино эхлснээс хойш л мориод байсан цагдаа дээр очих санаа төрвөө. Бас муухай гараад байгаа юм шүү. Дуудахгүй байснаа гинт тоглоё гэж орж идэг. Макс комиг нь ухчих хооронд нүгүүдэл нь сад туулж байх төлөвлөгөөтэй байхгүй юу? Тэгсэн Макс өндөг авсан хүний мэдээллийг хуулж биччих хооронд буудуулсан гарнаас нь цус гараад нохоог нь хевсийг нь цусар нь ялгадаад хайсан. Баригдах нь тодорхой ах чим гэлс гараа зугатаад нас тийм ширч байх шиг тий. Олж явсан хаяг дээр очиод өнөө хідээ. Яв энэ хүн миний ах. Та нарт асуудал үүсгэмээргүй байна. Гэтэл өнөө хід нь бас тоглох дуртай болохоор очдог гэж бодож гинүү. Үгүй. Хайртай болохоор гэж энтер. Аа яа яа яа. Тэгэл үхэл сэхэл хамаагүй хамт ахыг нь авна гэд үнтэй цайтай өндгөө аваа явж идэл санаадгүй хааглаад бүтлэхвэ гэж. Тэгээ өндгөндөө биш дотор нь байгаа нэрсэн л учир байж л тий. Яг алуулгийн даваан дээр өнөө хөрс цагдаа минь амин дурддаг байш шүү. Угаасаа шал сэжиг бүхий байдалтай өрөөгөнд буснуулсан байгаа юм чи. Коми хайлтын түүх цус нүж гээд те угаасаа шал сэжигтэй байгаа юм чи. Тэгээ араас нь ирсэн байв яах вэ? Сэтгэлгүй гарууд дээр сэтгэл гаргаад ирлээ гэсэн чинь энэ бүх үйл явдал энэ цагдаагийн зохион байгуулсан тоглоом байв яах вэ? Юу ч болоод байгаа. Ахрахын тоглоомд өндөр өөр хүний тоглоом зүсч орж ирсэн ч байх шиг. Тэгээд уучраа болоод буудуулснаа, өндөг хайснаа, нэрс олсноо хэлсэн чинь нөгөө хүн юу ч мэддэггүй. Гайхширч байх оронд араас нь буудааш. Юу вэ? Яах гэт байгаа юм бэ ч дөө? Энэ удаж инхнээс ахрахын араас өндөг авах гэж ирсэн хүмүүс гэж таард. Дотор нь байсан нэрс чухал гэж бодоод дүүн солиё гэсэн чинь дэнэг ах нь. Би л танарт хэрэгтэй гэснээр зайлгцсан. Ах нь гэж бүр хэвэдэг нас. Гэдснээс чи аавна гэд аваа явцгаа нэг онгоцон сувлаг. Тэгсэн араас нь дүүн ихнэртэй гээрэд энэ бас тэгж яхад бэлхийсэн өгөлд гараа аврах гөөмөн дуртай маа гэхгүй юу? Эцсийн мөчөд ахыхаа амнаас ихч хүүхдийнхээ эсэгч аварч чадлаа чадлаа. Oh my gosh. Ганц тоглоом тоглох гэсэн биш юуч дуулчаад тий. Хөгжилтэй сонирхолтой кино байсан гэж нэдэ. Дараагийн алмаас мөвийг айдраа уулзцгаая. Bye.